За математик 18-ны бүтэр тэгштгэл утгах сэдвийн хэдэд нь шиг авч үзье. За эхлээд энэ 2 дугаар бодлого болохоор энэ тэгштлийн системийг граф ашиглаж бодгосон байна. За тэгэхээр эндээс бүгдээрээ нэгдүгээрх нь y тэнцүү x квадраттер нэмэх нь 2x хасах нь 3 гэдэг нь парабол. А 2 дахь нь болохоор 2x дээр нэг шулуу. Энэ хоёрын огтлцлын цэг болно. За бүгд эрэг графикаар бодсон учраас тус бүрийнхэн график үүтэй. За хоёр дахь маань шулуу учраас бүгдээрээ нэг 2-оос 3 цаг авна. За яг зөв гарч үгдээ шалгахын тулд бүгдээрээ 3 цаг авъя. За x-ийн хор 0-ыг орлуулъя. За энд 0-ыг тавихаар 0 дээр 1-ийг нэмлээ. 1 гар. За дараа 1-ийг орлуулъя. 1-ийг тавихаар энд чи 2 дээр нэмэх нь 1 буюу 3 гар гэсэн үг. За дараа нь хасах нэг тавьчи. Хасны тавхарч үржүүлэхээр хас 2, 1-ийг нэмлээ, хасах нэг. За шулуун бол энэ 3 цаг бат хангалттай. За парабол төр бүгд төр яах вэ гэж надаа оройн цаг хэрэгтэй. За оройн цагийг бүгд төр янз янзаар олж олно. За би энд бүтэн квадрат ялгая. X квадрат нэмэх нь 2x. За томьёо байхын тулд бүгд төр энд яах вэ гэхээр 1-ийг нэмжүүл томьёо олно тий. За байхгүй нэмээд өгч юм шиг хас чи. Тэгээ бодлогоны хас 3 маань байна. За энэ хэсэг маань юу вэ гэсэн чинь x дээр нэмэх нь 1-ийн квадратаас хасах нь 4. За тэгээ бүгд эгрэг тэнцүү a гүрчих нь x-с хань b-ийн квадрат нэмэх нь c бүртэл манай оройн цаг нь b байхад c гэсэн ийм зүгт оройтой байдаг. Өөрөөр хэлбэл энийг эсрэгээр носон бооз энэ бол байх. Тэгэхээр b ба c зүгт оройтой. За тэгэхээр манай параболын оройн цаг нь юу ах нь хасах 1 ба хасах 4 гэсэгт оройтой. Тэгээ манай параболын x квадратын коэффициент 1 учраас манай парабол дээш харсан парабол. За тэгэд хэд хэдэн цаг аваад орлуулчихъя. За оройн цагийг ийм байхад ингэж болохоос гадна өөр бүгд тэр яаж олж болох вэ гэсэн чинь оройн цагийг болохдоо хасах b квах нь 2. Энэ болохоор ямар хэлбэртэй байх үед юм бэ гэхээр за би энд ерөнхий хэлбэр бичичихье. Y-г тэнцүү ax квадрат нэмэх нь b гэсэн нэмэх нь c хэлбэртэй бол манай параболыг оройн цагийн абсцисс нь ординат нь бүгд төрүүлээл олчихно. За тэгвэл энэний ха оройн цагийг бас өөр өөр бүгд төр олж үзье л та тийм. Энэ параболын оройн цагийг болохоор манай оройн цагийн абсцисс x 0 нь хасах b квах нь 2 гэсэн. Манай b нь болохоор энд хэд байгаа вэ гэсэн чинь 2. За 2 квах нь 2 чинь a нь болохоор x квадрат өмнө коэффициент болохоор 1 гэсэн үг. За тэгэхээр манай оройн цагийн эхний координат нь хасах нэг юм байна. За 2 дугаар координат олыг бол бүгдээрээ параболдо x 0-оо орлуулчихна. За манай тохиолдолд бол хасах нэг юм чинь хасах нэгийн квадраттай нэмэх нь 2-ыг үрчгэн хасах нэг хасах нь 3. За энэ ч тэгэхээр 1-ийг хасах нь 2-оос хасах нь 3 буюу хасах 4. Тэгэхээр манай оройн цаг нь хасах нэг байхад хасах 4. За бүгдээр уламжлал зөв байгаа гэж үзэж байгаа учраас оройн цагийг ийм хоёр анзаар олжлах нэ. За тэгэхээр би одоо оройн цагийг ерөнхийдөө битцэн ийм зэрэг оройтой. За тэгээд тэнглэг болох цагийн алх боломжтой болно. Алх боломж бол бүгдээрээ дурын цаг аваад орлуулчихна. За тэгэхээр y-г тэнцүү x квадрат нэмэх нь 2x хасах нь 3 гэсэн параболын тэглэг охлох цаг нь олох гэж оролдъё бүгдээрээ x-д 0-ыг орлуулчихъя. Тэгэхээр y-г тэнцүү хасах 3. y-г тэнцүү хасах 3 орлуулах юм байна. За таан y-ийн орн тэгийг тавьчвал x тэнхлийг огтлох цаг маань гараад ирнэ. За энийг тэгтээ тэнцүүлээд x нэг 2 олчихно. Тэгэхээр маа 1-р шийд 1 гараад 2-р шийд маань хасах 3 гарах нэ. За тэгэхээр одоо бүгдээрээ нөгөө 2 граф байгуулад хамгийн гол энэ граф систем тэгшлийг графиар харбад ус учраас бүгдээрээ зургийн зурна гэсэн. За би нэгжийн юм нэг нүдээр авчих. За хамгийн эхлээд шулууны байгуул. Шулууны цэг бүгдээр энд талсан баг шин. Өвөл 0 хахад хасах 1, 1 байхад 3. За 0 хахад нэмэх 1. За 0 хахад нэмэх 1 гэдэг нь нөгөө цэг нь 1 байхад нэмэх 3. 1 байхад 3 гэхээр энэ дараагийн цэг нь болохоор хасах 1 байхад хасах 1. За энэ ч хасныг авсан чинь хасах 1. За тэгэхээр манай график маань ямар график гарах нэ гэж энэ 3 цэгийг дарьсан
ийм шүлэг гарах нэ. За хоёр дахь нь парабол. За параболынхаа ариг бүдэр хоёр янзар болсон. Хасхныг байхад хасх дөрвөх хэсэгт оройтой. За тэгэхээр хасхныг байхад хасах дөрөв гэсэн цагт оройтой. За тэгээ бүгд тэнглэх цогт нь олцсон. Y тэнглэхийг хасах гураар хөтлөн. Y тэнглэхийг хасах гураар хөтлөн. За яг оройн цэгийн дагамчин тэгшмтэн дэл бас нэг цэг байна. Тэгээ тэнглэх цогт нь X тэнглэхийг хөтлөх цэг нь хасах гурав ба нэмэх нэг. За тэгэхээр энэ маань ямар хоёр цэг хань гэсэн чинь хасах гурав нэмэх нэг. За одоо бүгд энэ проблем байгуул. Тэгэхээр манай проблем маань юу болох вэ гэсэн чинь энэ цэгүүдийг дайрсан. За нэг функц байна. Тэгэхээр бүгд тэ одоо огтлын цэг хоёр цэг огтлох нэг цэг нь нөгөө цэг нь. За одоо тэгэхээр энэ хоёрын огтлж байгаа цэг эхний цэг нь болохоор яаж ийм гэсэн чинь энэ цэг маань x тэнцүү хас 2. За баам бүгд тэ заав шалгаж үтсэн шүү. За хоёр дахь цэг нь болохоор за би жаах морь зэрсэн биш магадгүй. Тэгэхээр би энэ яах вэ гэсэн чинь 2 гэсэн цэг дээр яах вэ огтлцож магадгүй тий шалгаж үтснэ бүгд. Тэгэхээр багцаа оруулах гэсэн 2 гэж магадгүй яах бодлоо тоолж мэж магадгүй л дээ. За энийг шалгаа үтсч хас 2 нэмэх 2. За хаан шалгах юм гэсэн чинь нөгөө энэ хоёр парабол дээр. За одоо би энэ чинь 2-ыг тавьд үтс тий 2-ыг тавахаар энэ маань 4 дээр 1 нэмээд 5-аар чинь. Тэгвэл энд 2-ыг тавахад бас 5-аар чинь үтнэ. 2-ын капитал 4, 2 2-ын 4-өөр 8, 8-аас 3-аас хар 5 болж байна. За хас 2-ыг тавьчих. Хас 2-ыг тавахаар энэ маань хасх 4, 1 гэхээр хасх 3 болж байна. За энд хас 2-ыг тавахаар 4-өөс 4-өөс 0, хасх 3. За болж байна. Тэгэхээр манай 2 цэг маань хэд хэд гэсэн цэг байсан бэ гэсэн чинь хас 2, хасх 1. За тэгэхээр бүгд 2 дугаар координатын заавал болно шүү дээ 1. За тэгэхээр шулуун параболын айланд нь шалгуулж болно. Бүгд тэрий сая би шулуунд орлуулж y тэнцүү 2x дээр нэмэх нэг бас. За энэ шулуунд орлуулахаар энэ маань юу болох вэ гэсэн чинь хас 2-ийг тохоор хасх 4 дээр 1 нэмэхээр хасх 3. За 2 орлуулахаар чи 4 дээр 1 нэмээд 5. Тэгэхээр ямар хоёр зэрэг тохиолдож байгаа гэж чинь хас 2 байхад хасх 3 гэсэн зэрэг дээр энэ зэрэг а нөгөө зэрэг маань 2 байхад 5 гэсэн зэрэг дээргээд роман x-ийг ингэж болдох нэ. Тэгэхээр манайх энэ маань 2 байх 5 буюу яг энэ тохиолдож байсан байх шүү дээ. Би жоохон мөрийг зураад ингэж харагдаад байсан байна. За дахиад нэг юм бүгд тэ байгуулж үзье. За жишээлх юм бол энэ 2 дугаарх юм байгуул бүгд тэ. За тэглэх болох зэг нь жоохон онцгой гарах жишээ бас хийж болно шүү дээ, тэ. За тэгэхээр эндээс би явах ёо гэсэн чинь би юуг дахиад нэг бодоод авч үзчихье. Зя тэгэхээр энэ дээрээ энэ чинь тэр. За одоо B-г байгуулна бүгд тэр. За B-г байгуулахын тулд би энэ чийднэсийг устгах зай гаргаж хагаад байна. За тэмдэг охлох цэг нь штэ хэрвээ олох боломжгүй бол заавал олох шаардлагагүй. За одоо энэ B дээр бүгд тэр юу гэсэн y тэнцүү x квадратаас нь 2x хасан 5 y тэнцүү x хасан гэсэн энэ хоёр графикийн огтлцлын цэгийг буюу систем тэгшдэглийг граф гэж бодъё. За хамгийн эхлээд бид нарт y тэнцүү x хасах нэг маань шулуун учраас шулуун дээр л нэг хоёр цэг авахд л хангалттай. За илүү зөв буруу зурж байгаа шалгахын тулд 3 цэг авал илүү найдвартай гарна тий. За 0-ыг орлуулъя. Тэгэхээр энд бүгдэрэг 0-оос 1 гэслээ хасах нэг. За дараа нь хэдийг тавих гэж нэгийг тавьчих. 1-ээс 1 сар 0 гарна. 2-ыг тавьчих. 2-оос 1 сар 1 гарна. За ингээ манай шулуун бол болчихж байгаа. За парабол дээр y тэнцүү x квадратаас нь 2x хасах нь. За би эндээс нөгөө бүтэн квадрат ялгаад 2-ыг өрчгөн энд x байгаа юм чинь энд x-ийн квадрат гарсан байна. 2x хэрхэн тулд 1. Тэгэхээр ардталт нь бүгд 1-ийн квадрат нэмбэл том болчихно. За би нэг гэдэг илүү нэмээд гэсэн чи хасчих. Яг надаа өөр бодлогонд байна хасах тав байгаа. Тэгэхээр ихний 3 маань нийлэхээр x-с 1-ийн квадрат а энэ 2 маань хасах 6 болчих. Тэр манай оройн цэг нь 1 байхад хасах 6 гэсэгт оройтой. За өшөө x-ор 0-ийг тахаар яг үр өгдөх тэглэх болох цэг нь хасах тав болчих. За харин би зөвхөн y тэнцүүтэй гэхээр манай x-ийн тэглэх цэг нь
нэг батганы язгуур тавь гарахаар байгаа учраас нэг заавал болохгүй чадна. Гэхдээ дахиад нэг 2-оос 3 цаг аваад параболтой шууд орлуулад холбоо тавьчих. За одоо бүгд тэ аль параболтой орлуулах гэдэг аав ээ хэрэгтэй болох гэж байна. За X-ийн хонд хэд хэд их хоор оройн цаг нэг байгаа те. За тэгвэл би энэ сониолыг авсан ч хасах таварсан нэгийг авч болохгүй. За 2-ыг авч. За 2-ыг аваад энэ хочин 4-өөс 4-ийг хасахар тэг тэг хасах таа юм биш. 2 байхад хасах таа юм байна. За өшөө хэдийг авах вэ гэхээр нэгийг анигийг авчлахгүй аа. Нэгийг гуртлалт 0-ыг авсан. За хасах нэгийг авч. За хасах нэгийг авахар энэ маань юу болох юм гэсэн чинь энэ тавь ш. 1-дээ нэмэх нь 2 гэж 3. 3-аас хасах нь таагаар хасах 2. За одоо тэгвэл би энэ чи графа байгуулад тэгээд график хараа бодох юм. Энэ графикийн огтлцлын цэг болох гэж байгаа гэсэн үг. За шулуун харнаа бүгдрэ. Энийг хараад болох юм гэсэн үг шүү дээ. За 0 байхад хасах 1. За 1-дээ би 1 нүдээр амнаа. 1 гэд. А 1 байхад 0 гэхээр энэ 2 байхад 1. За тэгэхээр манай шулуун маань энэ 3-ыг дарсан. За парабола байгуулна. Парабол хамгийн чухал хэсэг нь оройн цаг. Нэмэх 1 байхад хасах 6. За хасах 4, хасах 6 энд. За энд. За энэ маань дэш арсан парабол те. За хана тэглэх хэсэг нь 0 байхад хасах 5 гэсэн. Тэгэхээр яг оройн цагийн төвтөндөө дахиад нэг цаг авчна. За 2 байхад хасах 2 цаг авцсан ба шүү дээ. Тэгэхээр дараагийнх энэ нь болохоор хасах 1 байхад хасах 2 юм байна. Хасах 1 авсан ч хасах 2. Тэгэхээр манай оройн цагийн үүдэг гişмтэй энэ цагаад нэг цаг байна. За тэгэд нэсгээд холбоод байгууллаа. За ингээд энэ. За 2 цаг тогтлооч энэ нэг цаг нэг байна. За x нь хасах 1 байхад y-г нь хасах 2 дээр. За нөгөөх нь за энэ багцаа нэг нэгтхээ заавал орлуул шалгах шийдвэр. 4 байхад энэ цаг юм аа. Абцис нь 4 байхад x нь хасах 3. За тэгээ н 2 байхаар байна. Шалганаа. Тэгэхээр би одоо яах вэ гэж анхныхаа энд орлуул шалгах шийдвэр хоёулыг нь хангаж явах хэрэгтэй. За хасах 1-ийг ч тавь. Хасах 2 гарч ийн. Дахиад хасах 1-ийг дээр нь тавьчи. 1 дээр нэмэх нь 2 ихэр чинь хасах нь шүү дээ тэр 3 болоод 3-аас 5 ихсаар хасах 2 болчихно. За 4 байхад яг хасах 3 юм аа хасах 3 биш дээ энэ хөдлөө ярьчихвэн бэ. Манай зэгч нь 4 байхад энэ хараа 4 байхад нэмэх 3 шүү. Тэгэхээр энэ нэмэх 3. За үзье ота. За энэ чээ 4-ийг хурдлаа. 4-өөс нисэхээр 3 гарчих. За энэ дээр 4-ийг тавиад үзье. 4-ийг тохоор чинь 16 хасах нь 4-ийг тохоор чинь хасах нь 5. Тэгэхээр 16-аас 13-аас яг 3 гарчна. Оо тэгвэл манай огтлын цэг нь энэ байна. За энэ бол график ярахаар бодож байгаа. За тэгвэл одоо бүгд тэ дараа нь 8 дугаар тоо. Энийг орлуулах хараа бодгоно. За энийг бол бүгд тэ ингээл парабола ингээ байгуулчихна. Огтлын энийг байгуул өгч чадах юм. Тэгэхээр энд бол орлуулах хараа бодхоос өөр. Тэгэхээр би B бодлого бодчих. За орлуулах хараа бодноо гэхээр бүгд тэ яах вэ гэсэн чинь аль нэг тэгштэглээс нь нэг хувьсч нь бол. Тэгэхээр л эндээс x-ийн нас нь илүү амар байна. x-ийг болох 2 дээр нэмэх нь 2 хэрэг. Одоо олсон x-ээ дээдлхэн тэгштгэл тарлуулна энэ x-ийн хувьд. Тэгэхээр x гэдэг бол 2 дээр нэмэх нь 2 хэргийн квадрат нэмэх нь 3 x-ийн хооронд 2 дээр нэмэх нь 2 хэргийг тавилаа. Өрчгөн нэгрэг тэнцүү болно. За эндээс 7-ын мөр задлнаа. Энэ хэрийг өрчгөхөд 4 хэрэг, 2 гэхээр 8 хэрэг. 2 y-ийн квадрат маань 4 y-ийн квадрат. За энэ 3 y-ийг хэрэглэхэд 6 y. 3 y-ийг 2 y-ийг хэрэглэхэд 6 y-ийн квадрат тэнцүү харна. За цэцэг төгсдөө бичиний нэмэхээр 10 y-ийн квадрат. Энэ y-ийг нэмэхээр 14 y. Тэгээ 28-аа урагшаад хасчихвал чинь 4-өөс 28 басгаар чинь хасах 24. За бүгдэрийг тэгштэй амар хойш таачиэ. Тэгэхэд 7 y хасах нь 10. За эндээс бүгд тэ квадрат гэрчлээ бодоод y-г нь 2 болчихно. За нэгдүгээр шид 1 нөгөө шид маань хасахаар 2-ыг бахна 5 байна. За тэгвэл харгалзах x олноо. Тэ нэр хайланд нь харгалзах болно шүү дээ. За энэ нэг хэлбэр учраас x тэнцүү 2 дээр нэмэх нь 2-гээ y-ийнхөө 1-ээ тавьчих. Тэгэхэд 4. За даа x тэнцүү 2 дээр нэмэх нь 2 y-ийнхөө хооронд хасах 12-ыг бахна 5-ыг тавьчих. Тэгэхээр 2-оос хасах нь 5-ны
24 буюу 2-оор хур бидман 5-ны 4-өөс 24-ийг сар 20 хасах 5-ны 20. Тэгэхээр манай энэ хариун хасах 4 гарах нь шүү дээ. За энд би буруу 5-оор биш дээ чинь. Яга бүхэлд гарч юу гэж бодсон чинь энэ буруу гэсэн байна. За тэнгуут энэ чинь бүгдээр 5-оор хур 10 болж шүү дээ. 10-аас 14-ийг хасахар хасах 14. За тэгэхээр манай энэ хариу маань тэнцүү хасах 2 бүхэл 5-ны 4. Тэгэхээр октлын цаг нь 1-дүгээрт x-н 4 багт эргэн нэг юм байна. 2-дугаарх нь x-н хасах 2 бүхэл 5-ны 4 байхад эргэн 5-ны 12 ч хасах 2 бүхэл 5-ны 2. За ингээд орлуулхаар батжилаа. За дараа нь дахиад за ийм шомон системийг уруу матриц ашиглан бод гэсэн байна. За ашиглал би а-г нэчээ. x дээр нэмэх нь 2 y-г тэнцүү 3. 3 x дээр нэмэх нь 4 y-г тэнцүү 7. За энэ системчлэгийг уруу матриц ярахаар бод. За эхлээд бүгд матрица зохионо. x-ийн коэффициент 1, y-ийн коэффициент 2, x-ийн коэффициент 3, y-ийн коэффициент 4. Энийг бүгд ямар матрицаар үйлчлүүлж байгаа гэж x y матрицаар үйлчлүүлээд хариун 3 7 гарнаа гэдэг ингээ матриц хэлбэр тавьж байна те. Буцаага үржлэх шалгын матрицыг үржлэхэд эхний мөрийг эхний багны элементээр харгалзан үржүүлэхээр 1x дээр нэмэх нь 2 хэрэг. Дааны мөрийг энэ багны элементээр үржлэхээр 3x нэмэх нь 4 хэрэг. За тэгэхээр би одоо энийг A матриц гээд олгож байгаа x матриц хариуг нь B матриц гэж. Тэндээс бид x матрицыг олмоор байгаа учраас хоёулынгийн урт талаас нь A матрицынхаа уруугаар өрчлөгч. Тэгэхээр А матрицын уруг А-гаар өрсөхээр 1-ч матриц гарна. За 1-ч матрицыг за 1-ч матрицыг энд ямар матриц байгаа гэхээр 1 1 0 0 юм. За 1-ч матрицыг ямар ч матрицаар өрчлөхээр өөр гарчдаг. Тэгэхээр би А матрицын уруг B-гэр өрчвөл X матриц болгоно. За манай А матриц юу байгаа гэсэн чинь 1 2 3 4. За одоо А матрицын уруу болно гэхэд тэгээ нёгийг бахна А матрицын тодорхойлогч. Тэгээд диагональ дээрх 4 1 2 элементийг байрны солиод нөгөө ир элементийг хасах нэгээр хүчлээд ингээр А матрицын уруу болтчихдаг. За А матрицын тодорхойлогчийг ажиллах юм бэ гэсэн чинь ингээд мод шиг зураас тавьчихж байгаа шүү дээ. Тодорхойлогч болохдоо диагональч үржүүлээд 4-өөс нөгөө диагональ дээр хүчээр 6-аар хасах гэж байна. Тэгээд тодорхойлогч нь хасах. Тэгэхээр хасах 2-ны 1-ийг өрчих нь 4 хасах 2 хасах 3. За тэгээд би ч одоо яах юм бэ гэсэн чинь нөгөө x матриц олохын тулд x матриц маань a-гийн уруг b-гэр хүчлээс. a-гийн уруг матрицаас авсан чинь хасах 2-ны 1-ийг өрчих нь 4 хасах 2 хасах 3. Тэгээд b матрицаар хүчлэнэ. b ч нөгөө хариуны 3 7 гэлэр хэлсэн баа тээ. 3. За тэнийгэр үрчлэн. За матрицыг тоогоор үрчлэхдээ төсвөр нь үрчлөвчөөс сүлд нь үрчлэж. За тэгэхээр манай хас 2-ны 1 байх нь шүү. За одоо энийг үрчлэхээр болох юм гэсэн чинь манай энэ матриц маань 2 мөн 2 багатай матриц, нөгөө матриц маань 2 мөн 1 багатай матриц. Энэ хоёр хэмжээс нь адилхан учраас манайх үрчлээд хариу нь 2 мөр 1 багатай матриц гарах юм шүү. За одоо үрчлэнэ. Эхний мөрийг их багны элементээр харгалзан үрчлээд нэмнэ. 3 4 12 12 хасах нь 14. Тэгэхээр үрчлээд 12 нөгөө хоёр үрчлээд нэмж. За дараа энэ мөрийг энэ багны элементээр харгалзан үрчлэл. Тэгэхээр хасах эс дээр 7 нэмээд хасах 2 урдл хасах эс нэмэх нь 7. Тэгэхээр энэ маань юу болчихно гэсэн чинь хасах 2-ны 1-ийг үрчих нь хасах 2 хасах 2 юм биш. Яс 2-ны 1-ээр гişинх үүсгэхээр энэ 1 1. Уур манай B матриц юм биш. Өөрөвл манай X маань нэгтэй тэнцүү, Y маань нэгтэй тэнцүү гэсэн ийм хэрэг болчихно. За уруу матриц арга. За нэг бүтэр зүгээр бодож болох л асна л та. Одоо би зүгээр бодчныг харуулъя те. Өөрөөр хэлбэл бүгдээ X дээр нэмэх нь 2 Y тэнцүү 7. За дараагийн юу нь болохоор 3 X нэмэх нь 4 y тэнцүү 3 x нэмэх нь 4 y 7. А энэ 7 энэ 3 биш байна. За энэ.
За энэ бүтэр зүгээр бодож харуулъя те. За хариугаар хоорлуулаа шалгахад яг мөн л байна л та те. За энийг яг хөөр би дээдлийнхаа мөрийг хас хоёр өрчилж. Тэгэхээр хас 2x хас нь 2y тэнцвэр хас 2. За яага хас 2-оор өрч хас 4 шүү. Яага хас 2-оор өрчүүлсэн бэ гэхээр би ирвүүдэ адилах болох гэсэн. За хооронд нь чи нэмэхээр энд 1x ирвүүд маргад чинь. Тэгээ хасах 2 дээр 7-г нь ан чи 1 биш штэ нэрэ 3 байсан. Тий энэ чинь 3 байсан баг. Тэгэхээр өрчүүлэхээр энэ маань хасах 6. Тэгээ хооронд нэмэхээр 1-гээр x маань нэгтэр. X нэг юм шин буцаагаад энд орлооч л та. Тэгэхээр 3 дээр нэмэх нь 4 ирэх тэнцүү 7 буюу 4 ирэхэд 3 хашаа хасгаар чинь 4 хуваалаа 1 гэхээр манай хариу x1 ирэх. За мөн графикаар бодсон ч нэг гэсэн зэрэгтэй өгтлсэн гэж харагдах нэ.